За Монгол улс бол 2022 онд одоо яг ковидын дараах жил байсан ч гэсэн худалдаа бол түүхэн дээд түвшинд өгсөн. За тэгээд худалдааны ашиг ч гэсэн 3.8 тэрбум ам доллар гэдэг нэлийн онцлог үзүүлэлттэй жил байлаа. Тэгээд дээрэс нь бас нүүрсний экспорт бол нэлээд өссөн юм статистик үзүүлэлтүүдийг бас өнөөдөр танилцууллаа. Тэгэхээр ерөн зүгээр яг худалдааг цаашдаа илүү төрөлжүүлэх чиглэл дээр оролцогчид бол нэлийн байр суурь илэрхийлж чинь сангийн яамны хувьд яг энэ дээр төсөвдөр ямархуу одоо дэмжлэгүүд байгуул. Сангийн яамнаас зүгээс бол бид нар ямар ч хэсэн эхний нэн тэргүй үйлчлэнд одоо ковидын бас тодорхой юм хямралтай цаг үеийн дараах эдийн засгийг тэлхийн хувьд бол бид нар экспортыг эхний ээлжинд бол нэмэгдүүлээ. За мэдээж цаашлаад бол экспортыг одоо экспортын бүтээгдэхүүнийг төрөлжүүлэхийн тал дээр бол үе шаттай арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлээ гэсэн ийм одоо тодорхой бодлогын өрөөнд бол төсвийнхөө бодлогыг ийшээ хандуулж байгаа. За экспортын хэмжээг нэмэгдүүлэх дээр бол одоо таахан бол мэдж байгаа бонтын сэргэлтийг. За бонтын сэргэлтийн хүрээнд дид бүтээц одоо авто зам, төмөр зам, терминал, экспортын шинэ гарц нэмэгдүүлэх гэх мэтчлэн дид бүтцийн ийм бүтээн байгуулалтаас гадна худалдаа хөнгөвчлөе яг хил гайл дээр одоо худалдаа хөнгөвчлөх төрийн үйлчлэгийг хөнгөн хэлбэр болгох тал дээр бас галын шинжилгээ үрэнд хийгдэж байгаа. Doing business гэдэг тэтгэм банкны одоо судалгаагаар бол 20 онд хийсэн судалгаагаар бол манад гайл дээр одоо бараа бүтээгдэхүүнээ экспортоор гаргахад бол 136 цагийг бол хяналтын одоо зарцуулагдж байна. Бичиг баримт үрдүүлэхэд бол 168 цагийг бол бүрдүүлж байна гэсэн ийм судалгаа гарсан. Тэгэхээр бид нэр аль хэвэл энийг хөнгөвчлөх, энийг бүр 7-8 дахин одоо бууруулах ийм цогцолтой ажлуудыг хийж байгаа. За энэ дээр бол таахан бол мэдж байгаа. Гайл дээр байдаг хөлийн мэрэгжлийн хяналтыг галийн одоо ерөнхий газартай хилтэрх энэ хоёр байгууллагыг хооронд нь нэгтгэж өгсдөөрөө саяын одоо давхардал хийдэл давхар одоо хяналтын асуудал цэгцлэгдсэн, бичиг баримтын бүрдэлтийн асуудал хамаагүй бага болсон. Өмнө нь бол хоёр байгууллага одоо юу гэдэг хоёул одоо адилхан метраар шаарддаг байсан бол за мөн одоо цахимжуулалтын үед бол урдчлаад мэдүүлгээ өгдөг, алихаар хүний оролцоо багтаа байх энэ одоо тал руугаа бол галийн шинжилгээ явж байгаа. Нэлийн бид нар бас үр дүн харж байгаа гэж үзэж байгаа. За энэ нь бас өвшөө сайжрах юм бол бид нар энэ гадаад худалдааны эргэлт маань илүү одоо бас боломж бол нэгдэх юм байна гэж ингэж харж байгаа. Дээр нь давхар даатгалын компаниас болвол энэ экспортын чиглэлийн даатгалын шинэ үйлчлэгийг гаргаж байгаа. За санхүүжилт талаас нь бол бид нар гадаадын зээл тусламжийг илүү их энэ экспортыг нэмэгдүүлэх, импортыг орлох бараа бүтээгдэхүүн энэ тал руу чиглэлийг нь хандуулж байгаа. За өмнө нь бол одоо гадаадын зээл тусламж гэхлээр олон улсын гадаадын зээл тусламж мөн одоо хоёр талт орны гадаадын зээл тусламж нэлийн явдаг. А хоёр талт гадаадын зээл тусламж маань илүү тухайн орны бараа бүтээгдэхүүн импортоор орж ирж энд бүтээн байгуулалт болоод байдаг. Энэ зээл тусламжаас бид нар бол эрс татгалзаж байгаа. Илүү бид нар энэ импортыг одоо нэмэгдүүлж байгаа зээл тусламжийг бол хязгаарлаад гаднаас орж одоо авахар зээл тусламжаа бол илүү саяын экспортыг төрөлжүүлэх энэ чиглэл рүү болов ажиллаж байгаа. За яг одоо хэрэгжиж байгаа экспортын одоо төрлийг нэмэгдүүлэх төрөлжүүлэлт тал дээр нэмэгдүүлэх төр бол Дэлхийн банктай хамтраад нэг туслал хэрэгжиж байгаа. За тэн дээр бол экспортын үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх тухайн одоо бараа бүтээгдэхүүнийг олон улсын зах зээл дээр сурталчлах тоног төхөөрөмж хэрэгтэй байгаа бол энд нь одоо тодорхой хэмжээний санхүүжилт өгөх гээд энэ Дэлхийн банкны хүрээнд бол хүнс хөдөө аж ахуйн яамтай бол хамтраад жижиг дунд үйлдвэрлэлийг эрхлэх сантаа хамтраад энэ чиглэлийн үйл ажиллагаа бас явж байгаа. За мөн ер нь бол ойрын одоо төсвийн бодлого, төсвийн одоо дэмжлэгтэй бодлогууд маань илүү бид нар боловсруулалтын шатыг л дэмжсэн үйл ажиллагаа явуулж байгаа. Одоо жишээлхэд хөдөө аж ахуйн чиглэлийн, хүнсний чиглэлийн үйлдвэрлэлийг хүчин чадлыг нэмэгдүүлэхээр одоо тоног төхөөрөмж гаднаас орж ирж байгаа бол бид нар импортын тасралтыг 27 он хүртэл одоо тэглэж байгаа. За мөн одоо үйл ажиллагааныхаа экспортын одоо үйлдвэрийн тоног төхөөрөмжийг оруулж ирж байгаа бол гайлын татварын төлхийн болохоор 2 жилээр одоо хойшлуулах альсвал 2 жилийн хугацаанд тодорхой хэмжээгээр одоо нөгөө материалаа эхлээд тоног төхөөрөмж авч үйлдвэрийнхээ үйл ажиллагааг эхлчихэд дараа нь 2 жилийн хугацаанд хэсэгчлээ төлөх болцоо боломж гэх мэтчлэн ийм уян хатан одоо бас зохицуултуудыг бол хийж байгаа хийгээд ингээд явж байгаа. Сая бас хүнсний одоо чиглэлийн аж ахуйн нэгжүүд дээр ерөнхийдөө бол хүүгийн татаасаар одоо төсөв тусгаад за ерөнхийдөө тодорхой хэмжээний санхүүжилт бараг 1.80 төгрөгийн санхүүжилт одоо олгоно арилжааны банкудаар олгоно гэж сайн мэдээлэл гарсан. Тэгэхээр ер нь яг одоо энэ дээр аваад үзэх юм бол аль салбаруудыг илүү чадвартай боломжтой гэж харж байна. За магадгүй нөө таны сая хэлж байгаа экспортлоход одоо гадагшаага экспортлох боломжтой аль салбарыг илүү өрсөлдөх чадвартай ойрын хугацаанд хөгжүүлэхээр байна гэж харж байна.
эдийн засгийг төрөлжүүлэх дараагийн нэг том нөөц болцсон маань хөдөө аж ахуйн чиглэлдэр илүү байгаа юм байна гэж ингэж хүмүүс хөдөө аж ахуйн чиглэлдэр их байгаа юм байна гэж ингэж харж байгаа. За энэ хүрээндээ бол мэдээж экспорт чиглэлсэн одоо махны экспорт, нолрын экспорт гэх мэтчлэн одоо энэ чиглэл рүү бол илүү дэмжлэг явна. А мөн дотоодтой 100% хангах болцоотой одоо хүнсний үйлдвэрүүдийг дэмжих, цаашлаад дотоодынхаа одоо хэрэгцээг одоо хангаад илүү экспортод гаргах боломжийг нь бүрдүүлэх үүднээсээ бол ойрын 5 жилдээ энэ хүнсний аюулгүй байдал одоо хангамжийн тал дээр бол тодорхой одоо бодлогын зохицуултууд хийж байгаа. За энэ хүрээндээ нийтдээ нэг 1.7 их найдын одоо төсөв бол гарч байгаа. За энэ бол зөвхөн төсөв биш, олон улсын зээл тусламж, хувийн хвшлийн гэх мэт ч нэг олон санхүүжилтийн их усврээр бид нэр энэ үйл ажиллагааг явуулна гэж ингэж одоо хараад явж байгаа. За энэ жил бол арилжааны банкуудынхаа их үсврээр нэг их найд төр одоо хэмжээтэй их үсврээр хөнгөлттэй одоо хүүг юг зээлийг одоо аж ахуйн нэгжүүдтэй өгөхөөр за нэг 5% одоо хүүтэд зөрүүн нь болохоор төсвөөс өгөхөөр нэг 138 одоо тэрбум төгрөгийг бол төсвөдөр сууллаад явсан байна. Тэгэхээр яг энэ саяын хөдөө аж ахуйн чиглэл дотроо одоо нөгөө болцоотой салбарууд дээр энэ одоо чиглэлийн дэмжлэгүүд бол өгөөд явж байгаа. 23 оны эдийн засгийн ерөнхийдөө сангийн бодлогын хувьд бас гол эрсдлүүдийг яг юу гэж тодорхойлж байгаа бол за нүүрсний экспортыг бол одоо өмнөх оны түвшнээс буулгахгүй гэж тодорхойлсон зорилт нь байж байгаа. Гэтэл бас нөгөө Эрдэнэс 5-7 компани маань урьдчилаад одоо офтек гэрээний хүрээнд бас тодорхой гэрээ хийцэн байж байгаа. Тэгэхээр ер нь яг энэ жил нийт одоо гарах хэвээр нүүрсний экспортын хэдэн хувь нь бодитоор одоо валют оруулж ирэх бол гэж байна. Ер нь бол Эрдэнэс 5-7 дээр бол нодлон 9 сараас хойш бүрэн эрх төлөөлөгч томилогдоод тэнд бол валютын нөөцийг одоо нэмэгдүүлэх тэрнээс хойш бол ямар нэгэн одоо офтек гэрээгээр бол нүрсний гэрээ ихгүй одоо үнийг нээлттэйгээр биржээр ил тодор одоо зарах ийм зарчим болоод үйлчлээд явж байгаа. За он гарснаас хойш эхний 3 сарын одоо байдлаар харахад бол 13.9 сая тонн нүрс болоод экспорт бид хэмжээгээр экспортлж гарсан байгаа. За энэ жилийн бид нар төсөв дээр одоо тодорхой заасан нь бол 36.5 сая тонн буюу одоо ковидын өмнөх 19 оныхоо хэмжээнд очиё гэсэн. Тэгэхээр яг эхний нэг үйлдвэрлэлийн энэ ерөнхийдөө гаргасан хэмжээг харах юм бол бид нэр он дуустал болвол төлөвлөсөн хэмжээнээс хамаагүй их гарах юм байна гэсэн ийм одоо хүлээлттэй байж байгаа. Тэгэхээр аль болохоор бид нэр энийг илүү одоо нөгөө бонтынхаа сэргэлтийн үрээнд илүү эрчимжүүлэх, илүү гарцыг нэмэгдүүлэх болцоо боломжийг бол ажиллаад явж байгаа учраас харьцангуй бас уул урхаагаас буюу одоо уул урхаан экспортоос орж ирэх одоо төсөвт орж ирэх орлого маань харьцангуй бас гайгүй бэлгэлттэй явж байгаа юм байна гэж харж байгаа. За мөн татварын галийн одоо манай орлогын одоо ерөнхий төлөвлөгөө бол эхний удирдлынхаа төлөвлөгөөр бол харьцангуй бас давалттайгаар одоо давсан байдалтай билээд явж байгаа. Тэгэхээр энэ хэмжээгээр бас эдийн засаг маань тодорхой одоо бас хөдөлгөөнд орж тодорхой бас сэргэх ийм одоо бас хандлага байгаа юм болов уу гэсэн ийм хүлээлттэй.